Сайн уу манайхан. 7 дугаар сарын сүүлийн өдрийн мэндийг хүргэе. Өнөөдрийн бичлэгээрээ Харагдсан тосгон нэртэй 1995 оны киног ярьж өгөхөөр боллоо. Харин бичлэгээ эхлэхээс өмнө нэг зүйл харуулхад манай сувгийг үздэг 10 хүн дутмын 6 нь subscribe буюу захиалхаа дараагүй үздэг юм байна лээ. Дараагүй хүмүүс нь дарчхаад бичлэгээ үзээрэй. Калифорнийн Мидвич нь өвөрмөц зүйлгүй далайн эргийн намгүм хот байсан ч нэг л өдөр хачирхалтай үзэгдэл болсон юм. Иргэд нь 10 цагаас болох жил бүрийн баяртай зориулж бэлтгэл ажиллаа базааж байлаа. Яг энэ үед хотын иргэд төдийгүй шувуу амтд бүгд л газар дээрээ ундаг. Зарим нь гэртэ ухаангүй хэвтэж байхад зарим нь гудамжинд ухаангүй хэвтэн. Яг юу болов яав? Үүнтэй зэрэгцэн Майк нэртэй залуу хот руугаа орж явлаа. Гэтэл хил давах төдийдөл тэрч бас ухаангүй болж түүний машин нь юм мөргөн дэлбэрнэ. Удалгүй энэ явдал хөрш хотынхны анхаарлыг нь татдаг. Цагдаа шүүх эмнэлгийн эмчнэраа шалгалт хийхээр ирдэгч хил давж гарсан хүн бүр тэр дорол унаад байв. Хэсэг судалгаа хийсний дараа энэ хот нь химийн бодис алдагдсан байж болзошгүй цөмийн эсвэл химийн үйлдвэртэй холбоогүй гэдгийг тогтооно. Тиймээс энэ хотод тохиолдод байгаа зүйл нь хүний мэдлэгээс давсан зүйл болж таарлаа. Энэ явдлыг судлах докторийн нэг Аалан хурж ирэв. Тэр мөн энэ хотын оршин суугч бөгөөд эхнэр Барбара нь утсаа авахгүй байгаа тул санаа нь зовжээ. Иймхүү хідэн цаг өнгөрсний эцэст яг 4 цагт хотынхан бүгд нэгэн зэрэг сэрцгээдэг. Аалан Барбара дээр яран очиж юу болсныг нь асуухад тэр хотын иргэдийн адил юу ч мэдэхгүй байлаа. Хотын сургуулийн захирал Жил нь машинтайгаа дэлбэрсэн Майкийн эхнэр юм. Нөхрийгөө үхснийг нь сонсоод зүрх нь шархлана. Ямар ч эрдэмтэд философчд энэ хотынхан унтаж сэрсний бодит шалтгааныг хэлж чадсангүй. Ингээд ямар ч шалтгаан олдоогүй ч Мидвич хотын амьдрал цааш хэвийн үргэлжиллээ. Хүмүүс болсон явдлыг мартаж хэдэн 7 хоног амьдрал хэвийн үргэлжилдэг. Гэтэл Аалан хотод жирэмслэлтийн тоо огцом өсч байгааг анзаарна. Жил гарын хугацаанд хинттэй ч хамт байгаагүй Кали гэх эмэгтэй жирэмсэн болжээ. Мөн сургуулийн захирал Жил Аалны эхнэр Барбара нар бас жирэмсэн болсон байна. Ганц би эмэгтэй ч ялгаагүй хотын бүх эмэгтэйчүүд ухаан алдаад сэрсэн тэр өдөр жирэмсэн болжээ. Улмаар засгийн газарт ажилладаг өвчний дархалт судлаач доктор Сьюзник жирэмслэлтийг судлуулахаар хот руу илгээсэн байна. Хүүхдээ авч үлдэхээр шийдсэн хүмүүст засгийн газраас $30,000 өгөхөөр санал болгодог. Үр зулбуулахаар хүлээж байсан хүмүүсийн ихэнх нь санал болгосон мөнгийг авахаар хүүхдээ авч үлдэхээр шийдлээ. Цаг хугацаа хурдан өнгөрч бүх эмэгтэйчүүд нэг өдөр төрдөг. Тэд бүгд л ахтус гэмээр цайвар арьстай, мөнгөлөг сарал үстэй хүүхдүүд төрнө. Ийм төрхтэй 5 хүү, 4 охин төрсөн ч нэг охин нь амьгүй төрлөө. Доктор Сьюзен амьгүй төрсөн хүүхдийг машиндаа авчирна. Тэрээр дуршилт хийхээр лабораторид аваачиж хүүхдүүдийн жинхэнэ мөн чанарыг олж мэдэх болно гэж найдана. Эхний хэдэн сарын турш хүүхдүүд төдийлөн том болоогүй байгаад тул бүх зүйл хэвийн байлаа. Гэтэл удалгүй Жил хүү Дэвид цаг хугацаа өнгөрөх тусам илүү ухаалаг болж байгааг анзаарав. Тэр мөлхөж байхдаа л нэрээ эвлүүлж чаддаг. Барбара Аалан нар охин Марагийн хачин зан аварийг бас анзаарчээ. Тэд үүнийг төдийлөн тоохгүй байсан ч нэг өдөр Барбара Марагийн нүд гэрэлтхийг харна. Бяцхан охин ээжигээ ховстож гарыг нь буцалж буй усанд дүрүүллээ. Жил ирж Барбараг аварсан ч энэ явдал түүний санаанаас огт гардаггүй. Тэр охиноосоо маш ихээр айж эхэлдэг ба сэтгэл санааны маш том дарамтанд оржээ. Тиймээс нэг өдөр Барбара гэрийнхээ ойролцоох хатан хавцалд ирээд тэндээсээ үсэрдэг. Аалан эхнэрийнхээ үхэлд гашуудж байлаа. Тэр охин Марага ээжигээ үхэлд хүргэсэн гэдгийг мэдэж байгаа ч энэ талаар хиндэж ярьсангүй. Үүний зэрэгцээ доктор Сьюзен хүүхдүүдийг төрсөн цагаас нь хойш анхааралтай ажиглана. Тэрээр засгийн газрын судалгааны хөтөлбөрийн хүмүүстэй уулзав. Улмаар хүүхдүүдийн зам байдлын өөрчлөлтийн талаар ярилцаж, осол эндэгдэл нэмэгдэж байгаа нь тэдэнтэй холбоотой байж магадгүй гэсэн дүгнэлтэд хүрчээ. Бас тэд
Аланы охин Мара бусдынхаа удирдахч гэдгийг ажиглажээ. Тэд түүнийг хүмүүсийн бодлыг уншиж, түүний дагуу үйлдэл хийж чадна гэж таамаглаж байгаа ч, онлыг хараахан баталж чадаагүй байна. Аалан охиныхоо талаар үннийг мэдхийг хүсээгүй тул судалгааны хөтөлбөрийг удаан хугацаанд сонирхоогүй байжээ. Гэсэн хэдий ч доктор Сьюзен Аланыг дуршилтанд маш чухал хүн гэж бодсон тул түүнийг буцааж авахыг хүслээ. Дахиад хэдэн жил өнгөрч хүүхдүүд том болдог. Хэдий 5 настай ч гэлээ тэд томчуудаас ч илүү ухаантай болжээ. Дэвидийн хамтрагч төрхтөө нас барсныгс тооцвол бусд нь байнгал хамтрагчтайгаа нэг игнээнд явдаг. Хүмүүс тэднийг гудамжинд хараад тэдний Кевин биш гэдгийг мэддэгч хинч тэдний замд хөндлөсөж зүрхэлдэггүй. Нэг өдөр Мара доктор Сьюзний бодлыг нь унших үед хаа харга замыг олсныг мэднэ. Инснэр хүүхдүүд түүний бодлыг ямар нэгэн байдлаар мэддэг байх шаардлагатай гэж үзлээ. Бие мах бодит нь ямар нэгэн мэдрэгдэхүй өөрчлөлт ороогүй эсэхийг шалгахын тулд тэд сар бүр эрүүл мэндийн үзлэх тамрагдах ёстой. Үзлэх хийх үедээ эмч нэг охины нүдийг нь санамсаргүй гэмтээдэг. Инснэр Мара эмчийг ховстож өөрийнх нь нүд рүү химийн бодис хийлгэснээр эмчийг яралтай эмнэлэгт хүргэнэ. Тэр өөрт нь юу тохиолдсныг санахгүй байгаа ч энэ явдлын дараа нүд нь сохорчээ. Хэдийгээр нотлох баримт байхгүй ч хүүхдүүдийн хийсэн хэрэг гэдгийг хотын бүх хүмүүс мэдж байгаа. Жийл хүүгийнхээ төлөө санаа зовж байгаа ч үхэл золгүй явдал болохыг хүлээн зөвшөөрч чадахгүй. Тиймээс тэрээр ааланд энэ онцгой хүүхдүүдийг ангийнхаа бусад энгийн хүүхдүүдээс хол байлгахыг санал болгоно. Аалан тэдэнд заах зүйл байхгүй гэж бодож байгаагаа хэлсэн ч жийл тэднийг хүний мөн чанарт суралцах ёстой гэж маргадаг. Маргалцсныхаа дараа Аалан охинтойгоо уулзаж гараас нь атгахыг хүслээ. Гэсэн ч Мара тоосонгүй шууд явдаг. Ер нь бол Ааланыг аав гэж огтхон ч бодохгүй байлаа. Шөнө нь жийл Дэвидийн үсийг санах гэсэн ч тэр дургүй байв. Тэр хүний сэтгэл хөдлөл ямар ч ашиггүй зүйл болохоор өөрт нь сэтгэл хөдлөл ямар ч хэрэггүй гэдэг. Тэрээр түүний бодлыг уншиж жийлийг талигаш нөхрийнхөө тухай бодож байгааг мэднэ. Дэвид ч бас төрхтөө хамтрагчаа алдсан болохоор ээж хүү хоёр зовлон нэг юм. Ээжийнхээ бодлыг гүн гүнзгий мэдэрснээр тэрээр өрөвдөх сэтгэл гэдэг үг түүний утхыг олж мэддэг. Маргааш нь Мара болон бусад хүүхдүүд урдын адил алхаж байлаа. Гинэт Дэвид багийнхны хинэнч хийдэггүй зүйлийг хийж Марагийн зөвшөөрлгүй жагсаалаас гарч явна. Мара дэнэн хачин санагдсан ч энэ удаад түүнийг зогсоосонгүй. Дэвид хамтрагчийнхаа булшийг хайж олохоор оршуулгын газарт очдог. Тэнд Дэвид хамтрагчийнх нь ээж хүүхдээ алдсан эмэгтэйтэй таарна. Тэр бүх онцгой хүүхдүүдийг үзэн яддаг. Учир нь тэд түүнд алдсан хүүхдийг нь санагдуулдаг юм. Тэр Дэвидэд таагүй үг хэлдэгч тэр түүний бодлыг уншиж анхудаа өрөвдөх сэтгэлийг мэдэрлээ. Дараа нь тэр эхнэр Барбарагийн булшин дээр ирэх Аалантай таарна. Дэвид хамтрагчтайгаа уулзахаар ирснээ хэлэхэд амьгүй төрсэн хүүхдийн талаар өмнө нь огтоо сонсоогүй Ааланг гайхшруулав. Тэд ярилцаж байхад Дэвид Ааланыг өөрийнхөө хувьд маш чухал нэгнийг алдсныг олж мэдлээ. Тэр Ааланы гараас атгаж түүний сэтгэл хөдлөлийг ойлгож байгаагаа илэрхийлнэ. Энэ нь Ааланд онцгой хүүхдүүдэд сэтгэл хөдлөлийн талаар зааж өгвөл өөрчлөгдөх юм байна гэсэн итгэл найдвар төрүүлдэг. Тиймээс тэр тэдний багш нь болохыг зөвшөөрч маргааш нь анхны хичээлээ орлоо. Хүүхдүүдэд анатомийн хичээл орж нүд ямар үрэхтэй вэ гэж асуухад нүд бол хүний сэтгэлийн цонх гэж хариулав. Аалан энэ хариултыг нь антом биш философийн талын хариулт гэдгийг нь хэлнэ. Улмаар хүүхдүүд номоо гаргаж нээхдээ яг зэрэг хөдөлж байгааг харсан Аалан гайхлаа. Хэсэг хугацааны дараа хүүхдүүд ангидаа үлдэх үеэр согтуу жижүүр орж ирэн тэднийг ална гэж занал хийлв. Тэд хэсэг хугацаанд дэвчээртэй байсан ч жижүүр хүүхдүүдийн нэгэнд хүрмэгц бүгдэрингийнх нь нүд нь гэрэлтэн. Инснэр жижүүр шатаар авирч машин руу үсрэхэд барьж байсан мод нь цээжигэн нэвт сүлбснээр нас бардаг. Маргааш нь Аалан Сьюзен дээр очоод судалгаанд нь ямар ахиц дэвшил гарсныг асуув.
хариуд нь сүвсэн, мэдвэч хотод зөвхөн ийм нөхцөл байдал тулгараагүй гэдгийг ил болгоно. Үнэн дээр дэлхийн хэд хэдэн жижиг хот тосгоноудад хүмүүс нь ухаан алдаа цэрэгтэй жирэмсэн болжээ. Тэгэд тэр Аланыг нууц өрөөнд авчирч, түүнд төрөхтөө нас барахт нь нууцаар авчирсан Нерайг үзүүлв. Хүүхэд дээр хийсэн дуршилтууд нь хариг аригийн хачирхалтай амтны анхны хэлбэрийг гаргаж иржээ. Уулзалтын дараа Аалан гэртэ буцаж ирэхэд Мара эд зүйлээ баглаж байлаа. Мара болон бусад онцгой хүүхдүүд хотоос зайтай байшанд байхыг хүсдэг. Үргэлжлүүлээд тэр Аланыг өөрсөдөд нь хангамж авчирч өгч байгаарэ гэж даалгаад цаашаа өөр зүйл хэлсэнгүй. Бүх эцэг эхчүүд хүүхдүүдийнхээ хүслээс татгалзвал юу болох бол химээн айж дурмчхан байшанд хүргэж өгнө. Маргааш нь Бил гэхээр охинтойгоо уулзахаар ирдэг. Тэр охиноо буцаагаад аваад явах эрхтэй гэдгээ хэлэхэд энэ нь онцгой хүүхдэд таалагдсангүй. Бил охиноо үлдээхгүй гэж татгалцсанаар онцгой хүүхэд түүнийг ховстож машиныг нь түлшний сав руу мөргүүллээ. Үүний зэрэгцээ сүүсэн аалан дээр ирж засгийн газар хүүхдүүдээ салахын тулд бүхэл бүтэн хотыг бөмбөгднө гэж мэдэгдэв. Ингээд Сьюзен зүгтэн, Аалан ч бас зүгтэх ёстой. Аалан хурдан хүүхдүүд дээр очиж эв найртай амьдрахыг хүснэ. Үгүй бол тэд бүгд үхэх болно. Гэсэн ч Мара сэтгэл хөдлөл гэдэг зүйл сул дорой хүмүүст зориулагдсан гэв. Оронд нь Мара түүнээс хотоос хол явхад ашиглах хангамжийн хайрцаг авч ирэхийг хүсдэг. Хэсэг хугацааны дараа Мара Дэвидээс түүний хачин зам байдлын талаар асуув. Дэвидийг тайлбарлах гэж байтал хотын санвартан бутан дундаас Мара руу бууга онилн. Улмаар хүүхдүүд түүнийг хөнөөдөг. Харанхуй болоход хүүхдүүд доктор Сьюзен дээр ирлээ. Ингээд хүүхдүүд доктор Сьюзенийг нас барсан хүүхдийг хулгайлсан болохыг олж мэднэ. Хүүхдүүд доктор Сьюзенийг өөрөөр нь өөрийг нь хутгалуулж хөнөөдөг. Мөн хотынхан бүхэлдээ хүүхдүүдийг хөнөөхөөр байрлаж байгаа газарт нь ирж тэдний эсрэг хариу арга хэмжээ авахар болно. Харамсалтай нь хүүхдүүд тэднийг ядах зүйлгүй бүгдийг нь хөнөөлөө. Аалан жил хоёр уулзаж хүүхдүүдийн үхэх цаг нь болсон. Үгүй бол бусад хүмүүс үхэх болно гэж ярилцдаг. Ингээд Аалан жиллийн амийг аюулд оруулахыг хүсээгүй тул өрөөнд цоожлоод явлаа. Удалгүй Аалан тесрэх бодис барьсаар ангироо орно. Хүүхдүүд одоо хөдөлгөхөд бэлэн байгаа ч нэг зүйл маарад сэжигтэй санагдав. Тэр Аалны бодлыг уншиж чадахгүй хаалт тавьсныг мэдлээ. Энэ үед Жил ангид ирж Дэвидийг авч явахыг хичээв. Хүүхдүүд Жиллийг харсан ч хоёр хүнд нэгэн зэрэг анхаарлаа төвлөрүүлж чаддаггүй. Мара Аалны бодлыг уншихын тулд хаалтыг нь болиулахыг хичээв. Эцэст нь хаалтыг нэвтэлж бодлыг нь уншихад дэлбрэлт болох нь харагдахтай зэрэгцэн жинхэнэ дэлбрэлт болсноор Дэвид Жил хоёроос бусдан үхэнэ. Дараа нь Дэвид Жил хоёр өөр хот руу явлаа. Мидвич хотыг орхиж яваа Жил санаа бүзэв. Хин ч мэдэхгүй газар руу бид явах болно гэж хэлснээр кино төгсдөг.